Миний энэ сургуульд оруулж байгаа хүн юм бол одоо энэ зуны сургууль оруулж байгаа гэдэг нь тухайн уламжлалт тэгштгийн талаар гурван лекц уушна. Тухайн уламжлалт тэгштгэл гэхэлээр одоо маш том, маш өргөн хэрэглэдэг юм салбар гэдгийг бүгдэр мэдж байгаа байх. Ерөнхийдөө физик, инженерчлэлийн чиглэлийн ер нь ихэнх хүмүүс ард нь онлайнхын ард нь тухайн дифференциал тэгштгэл байж байгаа. Одоо жишээлбэл цахилгаан соронзны онлайн хэдлэл ард нь Максвеллийн тэгштгэл нэг юм байж. Тэгэл тэрийг л ерөөсөө яг нэг талаас нь ингээд харах юм бол ерөөсөө л цахилгаан соронзны судалгаа гэдэг чинь Максвеллийн тэгштгэлийн судалгаа гэж хэлж болно. Тэгэхээр энэ маш ийм маш том салбарыг бол мэдээж гурван лекцэнд ингээд яриад дуусчихна гэж байхгүй. Тэгэхээр заавал сонгох ямар нэг тусгай сэдвийг сонгож ярих хэрэгтэй бол. Тэгээд энэ зуны сургуулийн маань сэдв нь ерөнхийдөө Эгэлбөөмийн физик дээр төвлөрсөн юм байгаа учраас тухайн дифференциал тэгштгийн Эгэлбөөмийн физик хэрэглэгддэг тийм одоо сэдвүүдийг сонгож оруулахыг хичээсэн байна. Гэхдээ бол яг хаа тухайн дифференциал тэгштгийг бүр мэдэхгүй эсвэл жоохон ойлголттой хүмүүс бид ойлгохдоо бүр эхнээс нь эхлээд явна. Гэхдээ бүр тэгж удаан явахгүй бас жоохон өмнө нь харж ирсэн гэхдээ мартцсан энэ юм байвал сануулхаар тийм их хугаар явчихна. За тэгээд сэдвүүд сонгох хэрэгтэй гэж ярьсан тай. Тэгэхээр одоо тухайн дифференциал тэгштгэл гэхэлэр ингээд нэг жишээлбэл одоо юу гэдгийг өрөөнд дотор ба агарын температур ч юм уу эсвэл ингээд онгоцны эргэн тойрон болж байгаа тэр агарын урсгал энэрийг тооцдаг ч юм уу тийм их юм яриад байгаа шүү дээ тухайн дифференциал гэхэлэр. Тэгээд тэр агарын урсгалыг одоо агарын хурд нь ямар яг аль зэг дээр ямар байна ямар хугацаанд хугацааны агшин яаж өөрчлөгдөж байна гэдэг бүгдийг тооцдаг юм аргад байдаг. Ийм тэгштгэлүүд байгаа тухайн дифференциал тэгштгэл гэхэлэр. Эхээр ингээд жишээлбэл тэр тухайн дифференциал тэгштгэлээр мууч гэсэн юм орч ирдэг. Мууч гэхэлэр жишээлбэл өрөөний дотор байгаа агаар гэхэлэр одоо өрөөгөө мууч болгоод авчна гэсэн. Тэгээ өрөөний хананд одоо хананы температур ямар байна гэдгийг ч юм уу тэрийг нь гаднаас нь өгөх хэрэгтэй. Энийг нь болохоор захын нөхцөл гэдэг үү. Харин Эгэлбөөмийн физик хэрэглэхдээ бол ер нь бол ихэнх хэрэглэл нь бол тухайн дифференциал тэгштгэл тийм мууч гэсэн юм ерөөсөй байхгүй зүгээр л ерөөсөй бүх огтргууд боддог. Тэгэхээр бас нэлийн хялбарчлагдаж өгдөг. Тэгэхээр тэгээд түүнээс гадна ихэнхдээ бас шугам дифференциал тэгштгэлүүд тогтмол коэффициенттэй тийм дифференциал тэгштгэлүүд бодогддог байна. Тэгэхээр тийм тэгштгэлүүдээр төвлөрөө. Тэгээд тэр тийм тэгштгэлүүдийн грини функцууд гэж ярьдаг. Тийм грини функцуудыг байгуулах талаар ер нь хамгийн сүүлийн лекцэн дээр янз бүрийн тэгштгэлүүдийг авч үзээд гринийхэн функцуудыг байгуулаад ингээд шигээр харуулад явах төлөвлөсөн байгаа. Тэгэхээр одоо бүр эхнээсээ эхлэх ингээд явъя. За, хамгийн түрүүнд тэмдэглэгээс эхлэх. Тийм тэмдэглэг одоо миний бичиж байгаа нэг ойлгох бол утгагүй юм байна. Тэгэхээр тэмдэглэгээ эхэлчихье. За, юуны түрүүнд зүгээр ингээд нэг x гэсэн хувьсгчээс хамаардаг юм функц байлаа гэж байна. Fx гэсэн функц. Y-ийн fx. За, графтын энэ гэж. Тэгэхээр уламжлал гэж юу вэ? Уламжлал зүгээр тэмдэглэгээ оруулж байгаа шүү. За, уламжлалыг штрихээр тэмдэглэдэг. Эсвэл D-ийг хоох нь dx гэж тэмдэглэдэг. Энэ одоо x-ийг дээр авч явдаг. Бас f-ээр ч бас ярьж болно. F штрих гэж бас бичиж болно. За, дахиад уламжлал бол яадаг вэ? Хоёр штрихтэй бичдэг. Энийг бас d квадрат y-ийг хоох нь dx квадрат. Эсвэл d квадрат f-ийг хоох нь dx квадрат гэвчлэн гэж байна. За, одоо тэгээд нэг хувьсгчийн функц юм байх юм байна. Одоо тухайн дифференциал тэгштгийг гэхлээр одоо олон хувьсгчийн функцийн тухай ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр x, y гэсэн юм юунаас хамаардаг? Хоёр хувьсгчээс хамаардаг нэг функц. За, z гэхтээ. За, энэ тэгэхээр хоёр хувьсгчээс хамаарсан функцийн граф гэхээр юу болох вэ гэхээр буруу хэмжээс огтргууд нэг юм одоо гадаргуу гарчрээ шүү дээ. Тэгэхээр за, энэ гадаргуу гэж. Ингээ гадаргуу гэж хэлдэг. Тэгвэл энэ болохоор z тэмцүү u x y гэсэн. X y гэсэн хоёр хувьсгчээс хамаарсан u гэсэн функц юм. За, ийм үед ямар ямар уламжлал орж ирдэг вүлээ. Одоо ингээд чиглэлээс хамаарал жишээл зөвхөн x-ээр аван, зөвхөн y-ээр аван гэдэг ярьж шүү дээ. Тэгэхээр энийгээ болохоор тухайн уламжлал гэж яриад байгаа.
хуулмчлыг яаж тэмдэглэвлээ юм бичмэл дээр гэсэн үг. Тэгэхээр du dx гэхэлэр x-ээр асуулт хэлсэн. U гэдэг нь болохоор 2x y хоёулаас хамаарс функц байгаа. Тэгэхээр y-гээ бэхэлж чад хаа ч хамаагүй нэг цэг дээр бэхэлж чад. Одоо энэ граф дээр бол y-гээ бэхлээд зөвхөн x-ийн дагуу ийм мориогоор явна. Ийм одоо шулууны дагуу явна гэсэн үг шүү дээ. Тэгэл зүгээр боломж авчиж байгаа. За энийг өөрөөр яаж тэмдэглэвлээ? dx u гэж тэмдэглэж болно. Эсвэл бүр зүгээр ux гэж тэмдэглэдэг заримдаа. За y-гээр авс авч болно тий. Y-гээр авах бол бас ийм формаар явах. За хоёр удаа уламжлал авч болно. Хоёр удаа уламжлал одоо ингээд ийм олон хувьсэгчтэй болохоор чинь хоёр удаа авс уламжлал янз бүрийн комбинац бол орч ирнэ. Одоо жишээлбэл x-ээр хоёр удаа авч болно. Тэгээ энийг одоо яаж бичдэг? dx квадрат y эсвэл ux x гэж. За y-гээр хоёр удаа авчиж болно. За тэрийг бичих байли. Тэгэхээр энэ шинийн болохоор холимог уламжлал гэж гарч ирнэ. X-ээр аваад дараа нь y-гээр авна, тэ. Тэгээд энэ u гэсэн функц маань хоёр удаа уламжлал авдаг. Тэгээд ер нь олон удаа уламжлал авч болдог болвол эхлээд x-ээр аваад дараа нь y-гээр авна. Эсвэл эхлээд y-гээр аваад x дараа нь x-ээр авна хамаг байхгүй. Хоорондоо тэнцүү байдаг. За энэс өөр нөгөө тэмдэглэл нь болохоор ингэж тэмдэглэж болно. Эсвэл зүгээр u x y гэж бас бичиж болно. За тэгээд одоо цаашаа градиент гэж нэг юм байна. Градиент нь юу юм бэ гэхээр зүгээр л энэ юунууд энэ u-гээс x-ээр аваад бас y-гээр аваад тэгээд ингээд хоёр компоненттэй вектор байгуулсан юм юм гэж. Тэгэхээр градиент гэхээр яг хоо гэхээр одоо нөгөө x-ийг квадрат дээрээ нөгөө функцийн графикийг дээрээс нь харж байгаа гэж. Тийм бол за нөгөө u гэсэн функцийнхээ адилхан одоо нэг утгатай тийм гадаргуунуудыг одоо контуруудыг ингэ зурвал одоо уулын дээрээс хараад тэгээд яг ингээд адилхан өндөртэй газрын зураг дээр байдаг шүү дээ тий. Адилхан өндөртэй ингээд мөрийг ингээд яг 10 метр өндөртэй. Жишээлбэл энэ 1 метртэй, нөгөөх нь 2 утгатай, энэ 3 утгатай ч байдаг юм. Ингээд явцсан уул юм. Тэгээд энэ градиент гэхлээр ямар юм болох вэ? Энэ чинь вектор болчихно. Градиент гэхлээр жишээлбэл энэ дээр энэ цэг дээр градиентийг нь бодвол нэг ийм вектор гадар. Тэгээд энэ градиентийг бол яг энэ уулынхаа нөгөө юутай энэ контур шугамнуудтай яг перпендикуляр байна гэж харуулж болно. Тэгээд хамгийн одоо хурдан өсдөг чиглэл рүү заатсан бол ийм вектор байна. За градиентийг яг заримдаа ингэж босоо юу хэлбэртэй багын хэлбэртэй ийм вектор гэж авдаг. Заримдаа болохоор бас ингэж авч зүгээр одоо мөр хэлбэртэй ингэж авталч бас тохиолжтой байж магадгүй. Тэгээ яг цаанаасаа бол ер нь бол градиент чинь угаасаа бол мөр хэлбэртэй вектор байгаа. За одоо за үүнээс гадна энэ x y гэдгээр байна шүү дээ. Одоо 2 3 хэмжээс төр бол ингээд яг x y z гэдэг гээд явчих болж байгаа. Тэгээд бүр олон хэмжээс төр 4 өнтер гээд бүр цаашаа бүр олон болоод ирэх юм бол ингээд тэмдэглэх чинь жоохон төвөгтэй болоод ирнэ. Тэгэхээр энэ орон зүгээр x1 x2 x3 гээд юм тэмдэглэгүүдээ зүгээр тоогоор дугаарчвал амар болчтой. Тэгэхээр одоо жишээлбэл 2 хэмжээс төр одоо 2 хэм байгаа чинь x1 x2 гэсэн юм болчихно тий. За энэ үед бол нөгөө уламжлалууд маань u-гээс x1-ээр асуу уламжлал тий. Энийг бол зүгээр л заавал x1 гэж бичихгүйгээр зүгээр d1 юу гэж бичдэг. За хамаг нөгөө хуучин тэмдэглэлээр бол ингээд x1 гэж бичих болно шүү дээ энэ чинь бас. За тэгэхээр нөгөө градиент маань яаж вэ? Градиентийн бас нэг өөр тэмдэглэл байгаа шүү. Тэрийг яваас мартчих. Тэр тэмдэглэлийн болохоор зүгээр град гэж бичиждэг. Град u эсвэл nabla u. За энэ нь болохоор манай одоо энэ юу болж байна? d1 u d2 u гэсэн юм. Нэг vector component бодтой vector болчих. За одоо энэ
Хоёр хэмжээстэй хавтлаад яа нэг юм А гэсэн юм вектор үүссэн гэж бод. Энэ болохоор А1 А2 гэсэн компонентуудтэй. Тэгээд яг энэ цэгтэр ингээд эхтэй бэхлэгдсэн тийм вектор. За тэгэх юм бол А гэсэн векторын дагуу авсан уламжлал гэж ярьж бол. Тэгийг болохоор DIU гэж тэмдэглэнэ. Энэ болохоор зүгээр л ерөөсөө градиентиг нь тооцоод тэгээд А-тай скалер үүжр авцсан юм байдаг. Энэ болохоор яг А1 D1 U нэрх юм. А2 D2 U гэсэн вектор. За энэ бол чиглэлийн уламжлал. За одоо ингээд нэг хэдэн ганц хоёр жишээ авъя л да. За X1 X2 сонорсон. X1 X2 нэмэх нь 2X2 куб гэсэн юм одоо функц байлаа гэж X1 X2. Тэгвэл энийг градиент нь юу болох вэ? Энийг градиентийг нь бодвол ихэд X1-ээр аа тэ. X1-ээр авахлаар энд X1 ингээд сонохгүй болох байхгүй болчих. Эндээс X1-ээр уламжлахаар X2 гарч. За дараагийн компонент нь болох X2 round X1 дээр нэмэх нь 6 X2-ийн квадрат. Тэгэхээр одоо энэ функцийн градиент бол ийм одоо вектор орон гэсэн тийм. Вектор орон гэдэг нь юу юм бэ гэхээр энэ одоо энэ градиент энэ вектор чинь X1 X2-оос хамаарч байгаа. Тэгэхээр одоо энэ цэг чинь хаана байна вэ гэдгийг хамаарах энэ вектор чинь янз бүр болно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд вектор орон үүсгэж градиент гэсэн вектор. За цаашлаад нэг юм вектор орон үүссэн байлаа гэж үү. Том F а x нэг x2-оос хамаарсан. А эхний компонент нь f f нэг гэсэн компонент. F нэг компонент нь зөвхөн scalar функц шүү дээ тийм. Тэгэхээр хоёр компонентыг нь цуглуулаад нэг дор ингээд бичихлээр ингээд нийцтэй энэ чинь вектор орон болчих. За ийм нэг вектор орон үүссэн байлаа гэж. За ийм вектор орон үүссэн үг дивергенц гэсэн юм байдаг. Дивергенц энийг одоо div f гэж нэрлэж болно. А эсвэл nabla dot nabla sig f гэж нэрлэх нь. Энэ болохоор зөвхөн f-ийн эхний компонентоос x1-ээр аваад хоёр дахь компонентоос нь x2-ээр аваад хооронд нь нэгдсэн юм. Ийм юм хэлж байгаа. Тэгэхээр энэ вектор орон өгдсөн байхад scalar орон төрөлдөг ийм үйлдэл бай. Дивергенц гэх юм. За тэгээд одоо энэ дивергенс градиент хоёрыг нь нийлүүлээд ерөөсө математик физикийн хамгийн чухал оператор Лапласийн оператор гэсэн юм гаргаж болно. За Лапласийн оператор нь болохоор скалер функц үүсгэж градиентийг нь аваад тэнгуут нэг вектор орон гараад ирнэ. Тэр вектор орныхоо дивергенцийг авчиж. Див град юу гэж бичиж болох те. За компонентер нь тооц хийл та. Тэгэхээр яг уу градиент юу ч нэг үлээ. D1 U D2 U гэсэн ийм вектор байна. Тэгээд дивергенц гэхэлэр эхнийхээс нь D1-ээр аваад дараагийнхаас нь D2-ээр аваад хооронд нь нэмдэг. Тэгэхээр энэ маань бол Лаплас оператор. А олон хэмжээстэй үед одоо ингээд бүх юмнуудаар нь ташил гурван хэмжээстэй үед гурав дахь координатор нь бас хоёр удаа уламжлаад энэ дээр нэмнэ гэсэн үг. Тэгэхээр гурван хэмжээстэй Лаплас оператор гарч ирнэ. За одоо ингээд яг нэг янз бүрийн уламжлалуудыг тэмдэглэгээнүүдэд эргэж сонцгоосон ч одоо дифференциал тэгштгэл рүү оръё. Уламжлал одоо тэгштгэл. За энэ төрөнд энгийн уламжлал тэгштгэл гэж юу байдаг юм лээ? Энгийн уламжлал тэгштгэлээр зүгээр нэг иймэрхүү юм байна. Y гэдэг одоо за x-с хамаарсан нэг функц байна. Тэрний уламжлал нь одоо ямар нөхцөлийг хангах вэ гэдгийг заатсан байдаг. Заадаг ийм тэгштгэлүүд байна. Тэрийг одоо энгийн уламжлал тэгштгэл. Жишээлбэл ийм юм. Y-ийн 2 дугаар энгийн уламжлал нь тэг гэдэг. За энийг бол бид нар мэднэ одоо 2 дугаар юм уламжлал гэхээр юу вэ? 1 дугаар юм уламжлалаас авсан уламжлал гэсэн үг тийм. Тэгэхээр уламжлал нь тэг байна гэдэг чинь тухайн функц өөрөө тогтмол гэсэн үг. Тэгэхээр 1 дугаар юм уламжлал нь тогтмол болоод гараад ирнэ. 1 дугаар юм уламжлал нь тогтмол гэхээр өөрөө ямар юм гэсэн үг? Өөрөө нэг шугам функц гэсэн үг. Ерөөсөд CX дээр нэг бэ гэсэн шугам функц. Тэгэхээр 2 дугаар юм уламжлал нь тэг гэхээр ийм шугам функц.
өөр ямар ч бас баг. Тэгэхээр ингэж байгаа бол энэ хоёрдугаар үнгийн уламжлал нь тэг гэдэг юм нөхцөл заачингууд ганцхан хариу нэг гэхээр шийдэнэ гэхээр ганцхан функц биш. Энэ олон функцүүдийн бүл гарч ирж байгаа. Энэ C гэсэн тогтмолоос хамаарсан, B гэсэн ийм тогтмолоос бас хамаарсан, хоёр тогтмолоос хамаарсан ийм бүл гарч ирж байна. Яруусо ямар ч шулуун аван тэр бол энэ тэгштгэлийн шийд бол чадна. Тэгэхээр за шийдийн бүл гэж бичиж байна. Энэ маш чухал ойлголт байгаа. Шийдийн бүл шийд ганц биш, шийд олон. Яруусо дифференциал тэгштгэл гэдэг бол ягаад гэвэл уламжлалынх нь энэ одоо дифференциал тэгштгэлээр чинь уламжлалын талаар юм яриад байгаа болохоор уламжлал ахлаар нэг тогтмол байхгүй бол ийм одоо тэр функц ч юм уу ямар мэдээлэл мартаад байдаг боломжлох болохоор тэгэхээр ингээд шийдэн гэхэлэр олон юм гарч ирж байна. За тэгээд ганцхан шийд одоо энэ олон шийдэн дотроос нэгийг нь сонгохын тулд яадаг вэ гэхэлэр анхны нөхцөл юм уу эсвэл захын нөхцөл зааж өгдөг. Шийд анхны нөхцөл гэхэлэр юу юм бэ гэхэлэр энэ энгийн уламжлалт тэгштгэлээр бол тухайн функцийн утгыг бас уламжлалынх нь утгыг одоо хэдэн л одоо уламжлал хэрэгтэй байна тэр уламжлалуудынх нь утгыг нэг цэг дээр зааж өгч байгаа. Тэрийг бол анхан нөхцөлж байгаа. Энэ хоёулаа энэ нойл гэсэн цэг дээр зааж өгсөн байгаа. Тэгэхээр энийг бол анхан нөхцөлж байгаа. Тэгэхээр ийм анхан нөхцөл тавьчихар чинь нойл дээр нойл утга гадаг. Тэгээд уламжлал нь нэг байдаг. Ийм шугам функц үл ганц л болтой шүү дээ. Тэгэхээр ингээд нэг функц маань ганц болчих юм. Энэ дээр. Энэ бол одоо ийм функц л байна. За анхны нөхцөлөөс гадна захын нөхцөл гэж бас байдаг. Захын нөхцөл гэдэг нь юу юм бэ гэхээр анхны нөхцөлөөс араа илүү ерөнхий гэм. Ганцхан цэг дээр биш хоёр өөр өөр цэгүүд дээр ингээд нөхцөл зааж өг. Тэрийг нь бол захын нөхцөл. Жишээлбэл нойл цэг дээр нэг нэг цэг дээр уламжлал нь нойл гэж хэлдэг. Ийм одоо юу гэж болно шүү дээ. Ийм нөхцөл захын нөхцөл. Ийм бол яах вэ? Энэ яаж юм гэхээр за нойл гэдэг энэ дээр нэг гэсэн цэг. Нойл цэг дээр нэг гэсэн утга авдаг. А нэг гэсэн цэг дээр болохоор уламжлал нойл гэхэр хэвтэй байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр ийм функц бол ганцхан л юм ерөөс зүгээр тогтмол нэг гэсэн функц тийм. Y тэнцүү нэг гэсэн функц. Ингээд хоёр өөр газар одоо утгыг ямар нэг юм мэдээлэл өгөөд тэгээд тэр мэдээлэлтэй мэдээлэлд нь хагалцах тэр тухайн энгийн уламжлалт тэгштгэлийн шийд цор ганц байна гэдэг ингээд гарчиж байна. За одоо цаашаа энгийн уламжлалт тэгштгэлгээд одоо яг жинхэнэ нөгөө тухайн уламжлалт тэгштгэлийн одоо харъя. За тухайн уламжлалт тэгштгэл гэхээр юу юм бэ гэхээр зүгээр л ерөөсөө хоёр юм уу одоо олон хэмжээс олон хувьсгч самарсан гэдэг функц байгаа. Тэгээд тэр функцийн тухайн уламжлалуудын талаар бидэнд ямар нэг мэдээлэл байна л гэсэн үг. Одоо ямар нэг юм тэр тухайн уламжлалуудыг нь янз бүрийн эвлүүлээд янз бүр болгочоод нэг юмтай тэнцсүү гэдгийг бид нар мэдчихэе гэсэн. Тэгэл тэр функц маань юу юм бэ гэдгийг олох гэдэг. Энийг л тухайн уламжлалт гэж хэлдэг. Жишээлбэл x-ээр бас уламж нэмэх нь 2 y-ээр авсан уламжлалыг 2-оор үржүүлээд тэр нойл гэдэг үржүүлээд нэмэхэд нойл гарсан гэж бодъё л дээ ийм тэгшил байж бол. Энийг бол зөөлтийн тэгштэл гэж ярьдаг. Transport equation гэж ярьдаг. За энийг ингээд харах юм бол бид нэр түрүү нөгөө чиглэлийн дагуух уламжлал гэж ярьжсэн шүү дээ. Нэг харах юм бол энэ нэг 1 2 гэсэн векторын компоненттэй векторын чиг векторын тэр чиглэлийн дагуух авсан уламжлал нь 0 гэсэн ийм тэгштэл болохгүй ингээд харах юм. Бүрэн дээр дараа ийг зурх гэж үзье л да. За x y гэсэн юм байж. Тэгээ нэг a гэсэн юм явууч. A гэсэн вектор. A гэсэн вектор болохоор a гэсэн вектор нь болохоор 1 2 гэсэн компонент, 1 2 гэсэн компонент тодтой вектор. Тэгэхээр a гэсэн чиглэлийн дагуу уламжлал бол юу болох вэ? Тэгэхээр энэ x-ээр уламжлал аваад урд нэгээр үржүүлээд y-гээр уламжлал аваад хоёр үржүүлээд нэмэгсүү гэж. Тэгэхээр энэ тэгштгэл маань хэрвээ u гэсэн функц маань энэ тэгштгэлийг хангадаг гэх юм бол
одоо аагийн аагийн дагуу авсан уламж чинь яг энэ тэгштрийн зөнгөр талбайгаа илэрхийлж гараад ирч байна. Тэгэхээр энэ агаар авсан уламж чинь нойл байдаг гэсэн. Тэгэхээр энэ тэгштрийн шийд болгон болгоноос агаар аа гэсэн чиглийн дагуу ингээд уламжлах нь нойл гэсэн. Үнэн хэлбэл энэ функц нь аа гэсэн чиглийн дагуу хувьсахгүй гэсэн уламжлал нойл гэдэг чинь. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө одоо ийм энэ нэг юм ингээд чиглэл ийм нэг чиглэл шүү дээ ташуу чиглэл. Энэ чиглийн дагуу функц маань тогтвол харин хөндлөн чиглэлт нь ингээд янз болж хөсч болно. Тэгэхээр одоо жишээлбэл анхны нөхцөлгээд ийргэн нойл байхад тэр функц ямар байв? За нэг ийм хэлбэртэй байдаг гэж үү. Тхиим бол энийг зүгээр л ерөөсө дэш нь ингээд яг энэ сэнтин шугамын дагуу зөөгөө жишээлбэл ийм юм байсан бол одоо дээр ийм бол гэж. Зөвгөл ингээд бүдгийг нь энэ одоо x y хавцгыг дүүргэж чинь дүүргэж дүүргээд тэгээд шийдэг нь болчихоо гэсэн. Тэгэхээр ер нь бол энэ тэгштэл чинь өөрөө тэр дүүрэх процессыг илэрхийлж байгаа юм тэгштэл. Тэгэхээр одоо зөвхөн энэ чиглэлээс хамаардаг ийм функцыг яаж бичиж болох вэ гэхлээр ингээд бод. Одоо энд нэг ийм x y гэсэн дурын цэг байлаа гэж тээ. Тэгэнгүүт одоо тэрийг доош нь ингэж татж ирээд тэр цэнхэр шугамын дагуу x тэнхлэгтээ ухталцуулаад яг хаагур ухталх нь вэ гэдгээд энэ уртыг нь тооцохыг бод хэлдэг. Тэгвэл энэ урт нь ямар юм байх вэ? y-гээс хасах нь x-ийг хавах нь 2 гэсэн гэж олж болно. Наад энэ уртыг. Тэгэхээр u гэсэн функц маань өөрөө ийм хэлбэртэй ямар ч хамаагүй нэг за нэг удаа дифференциалчлагддаг ийм фи гэсэн нэг хувьсгийн функц аваад тэгээд y x 2-оо ийм маягаар эвлүүлээд тэр нэг аргумент болгоод өгчих юм бол энэ маань ерөөсөө энэ функц маань тэр дээдлийн бидний анх авсан энэ тэгштлийн шиг болно. За яагаад вэ? Шалгая л та. За x-ээр уламжлаа. Тэгвэл юу болох вэ? Фи гэсээ ихээр уламжлаа. Тэгээд давхар функц уламжласаа. А энийг үржих нь одоо энэ дотор байгаа илэрхийллээс x-ээр уламжлаа байна шүү дээ. Тэ? Тэгэхээр яа гэвэл үржих нь as 2-ны 1 гэсэн. За y-ээр уламжлаа. Y-ээр уламжлах болохоор за f-ээс уламжлаа чинь дараа нь болохоор энэс y-ээр аван. Тэгэхээр тэр уламж чинь нэг байна. За одоо энэ хоёрыг x-ийн уламжлал дээр энэ дэр буруу бичсэн юм шүү. Та нар оролцож байгаа хүмүүс алдаа гарсан байх бодлоор мэдчих өгөөрэй. Энэ дэр y-гээс асах нь x-ийг авах нь биш. x-ээс асах нь y-ийг авах нь байх тийм. Ягаад гэвэл за энэ урт чинь өгөөрөө x шүү дээ. Тэгээд эндээс одоо энэ одоо гурвын суурь байгаа юм. Тэгээд доор байгаа суурь энийг нь хасна шүү дээ. Тэгэхээр энэ дэр одоо юу өөрчлөгдөх вэ? Энэ маань байхгүй болно. Y-с асах юм дандаа x-с асах юм болно. X-с асах нь y-г хавах нь 2. X-с сум y-г хавах нь 2. Энэ дээр бол 1 гарчин. Энэ дээр болохоор as 2 нь гарчин. За тэгэхээр за одоо шалгая. X-ээр аваад нөх нь 2-ыг y-ээр асуулмжлаа 2-оор үржүүлнэ тий. Тэгэхээр энэ as 2-ыг 1-ийг 2-оор үржүүлэхээр чинь as 1 гараад үнтэйгээ устдаа ойлгож. За тэгэхээр юу гэсэн үг вэ? Тэгэхээр дурын фи гэсэн функц өгдсөн үед ингээд тэр x-ийг ингэж эвлүүлж байгаа аргумент дотор нь хийгээд ингээд ийм функц гаргах л энэ функц энэ минимал одоо тэгштгийн шийд болчих гэсэн. Тэгэхээр энд бол маш олон шийд гарчирч байгаа. Яг нь фи гэсэн функц болгон дээр л нэг хэсэгчийн функц болгон дээр л ийм хоёр хэсэгчийн шийд гараад байгаа гэсэн. Тэгэхээр түрүүний нөгөө ярьж исэн бид нар энэ энгийн дифференциал тэгштгэлээр жишээлбэл хоёр удаа юм тогтмолоо самарч исэн шүү дээ. Өөрөөр хэлбэл шийдэн октрог нь хоёр хэмжээстэй байсан.
Гэсэн чинь одоо энэ тухайн дифференциал тэгчдэгдэр шийдмийн бүхэл бүтэн функцээ самарсан. Дурын функц авч болдог. Тэгэхээр энэ маш том октор ба шийдийн октор гоё нөгөө хязгааргүй хэмжээстэй юм октор ба. Гэхдээ яг бүх хоёр хэмжээстэй функцуудыг бодвол арай цөөхөн. Яг гэвэл энэ бага шийдийн тоон гэх юм бол да ерөнхийдөө нэг хэмжээстэй бүх функцийн тоотой адилхан гэсэн үг. Тэгэхээр нэг хэмжээстэй нэг хувьсгийн функцуудын тоон болохоор хоёр хувьсгийн функцуудын тооноос бага. Тэгэхээр энэ бол яг энэ тухайн дифференциал тэгшлийг ашигласнаар тухайн дифференциал тэгшлийн юу өгч өгнө гэхээр дурын юм хоёр хувьсгийн функц биш. За дурын юм хоёр хувьсгийн функц хинээсээ байсан юм ийг нэг хувьсгийн функц болгоод ингээд тоогийн цөөрүүлчихэж байна гэсэн. Тэр одоо тухайн дифференциал тэгшлийг ингээд тэр нөхцөлийг тавьж өгсөн. За энэ дээр шийдийн тоон хязгааргүй гэж бичичих. Энэ та чухал. Бага. За тэгээ яг шийдийн тоон хязгааргүй фи нь бол дурын функц. За яг бүр дурын гэж бас хэлж бас болохгүй. Ягаад гэвэл юу яаж болох штэ. Жишээлбэл а юу гэдэг функц ингээд тодорхойлцсон байна тий. А тэгээд энэ тэгшлэгээ шалгахад яах вэ гэхээр энэ тэгшлэгээ шалгах юм бол x-ээр уламжлаа, y-ээр уламжлаа. Тэгэхээр x-ээр уламжлаа гэдэг чинь юу гэсэн үг вэ? Phi дээр ч нэг уламжил чинь ороод ирч байна. Тэгэхээр а ядаж л энэ phi гэдэг манай өөрөө нэг уламжлалтай функц байх хэрэгтэй. Тэгэхээр а классик төвшөнд бол энийг ярих та бид нар а фи маны өөрөө нэг удаа улам нэг удаа уламжлал авч болдог байх хэрэгтэй. Ийм нэг хэсэгчийн функц гэж. За түн за тэгээд цаашлах юм бол за классик гэдэг нь юу вэ? Энэ шийд оо классик шийд гэсэн юм аа гэх мэт. Классик шийд гэхэлэр яг энэ тэгштгэлтэй энэ функц оруулаад уламжлал аваад ингээл тооцоод үзэхэр яг нойл байд. За энийг энэ ойлголтыг өргөтгөх болно. Энийг яаж өргөтгөх вэ? Зүгээр энэ тэгштгэлийг харж гад за энэ тэгштгэл маань юу гэсэн үг юм бэ гэхээр зүгээр л энэ функц чинь энэ цикл шугамын дагуу өөрчлөгддөг гэдгийг л хэлж байна. Гээд тэгээд тайлбарлах юм бол энэ фи гэсэн функц чинь бол юу ч биш бол энэ уламж заавал уламжлалтай байх аль байхгүй. За энийг бол өргөтгсөн хэлбэрийн шиг гэж ярьд. За тэгэх юм бол өстой жинхэнэ f маань ер нь бол дурын функц болоод байна. Бас бүр дурын биш жоохон нөхцөл нэмж болно л доо. Жишээлбэл интегралчлаг гэдэг ч юм уу тийм. Тиймэрхүү функцууд бол ер нь нэмдэг. Тиймэрхүү нөхцлүүд бол ер нь нэмдэг. За тэгээд анхны нөхцөл гэдэг маань энэ юун дээр юу болох вэ гэхээр энэ тэгшлийн хувь нөхцөл гэдэг нь юу болох вэ? За y нь 0 үед одоо энэ томьёондоо y-г 0 гэж тавьчихлаа. Тэгэхээр энд байхгүй болоод юу нэрөөсө зүгээр φ тэнцүүгээр гараад ирчихвэл тэгэхээр бол тэгэхээр энэ φ гэсэн функц нь өөрөө зүгээр л анх энэ u гэсэн одоо шийдийн анхны нөхцөл нь байсан гэсэн. Анхны нөхцөл аваад тэгэл ингээд шилжүүлэл явцсан юм. За тэг энэ дээр яг энэ дээрээс бас нэг юм санаж явах юм бол тэгштгэл альва дифференциал тэгштлийн шийд бол хязгаар болоо. За шийд тэгштлийн шийдийг цор ганц болгыг үйл дээр нь захын нөхцөл юм эсвэл анхны нөхцөлний хэрэгтэй. Энэ бол энгийн дифференциал тэгштгэл дээр ч адилхан тухайн дифференциал тэгштгэл дээр ч адилхан. Ганц шийд гэсэн юм. Энэ дээр бол мэдээж ямар анхны нөхцөл өгөхгүй, ямар захын нөхцөл өгөхгүй гэдэг нь уртлоо тэгштгэлээс хамаар зүгээр хамаагүй нэг юм өчөөд ганц шийдтэй байж магадгүй үүлэгэд байж болохгүй гэсэн. Энэ тэгштгэлээ харж иж тэрийг шийд. За тэгээ сайн ингээд юу яадаг. За өнөөдөр бол ерөнхийдөө энэ дифференциал тэгштгэлүүдийн тухайн уламж тэгштгэлүүдийн англилыг ярьсаар байгаа таарах.
батрын одоо яаж яаж ангилдаг юм бэ? За юуны түрүүнд эренбээр нь ангилна. Эрен гэж юу юм бэ гэхээр эрен гэдэг нь зөвхөн тэр тэгшлэл дотор орж байгаа уламжлалын хамгийн өндөр зэргийг хэлж байна. Жишээлбэл 1-р эренбээ тэгшлэлээр нэгээс дээш зэргийн уламжлалд ороогүй гэсэн. Тэр жишээлбэл ийм тэгшлэл юм. Бид бүр жишээ ингэ бичиж явчих. Игрээр авсан уламжлал квадрат тэнцүү 100-аа ч гэдэг. Нэгээс дээш уламжлал. За 2-р эренбийн тэгшлэлээр 2-оос дээш зэргийн уламжлал ороогүй гэсэн. Тэгэхээр жишээлбэл ийм байна. Синус x-ийгээр авсан холимог уламжлал нь тэнцүү x квадрат ч гэдэг юм. Иймэрхүү. За 3-р эренб гэдэг нэг юм шүү дээ. Одоо ингэ ойлгогдож байгаа байх тий. Юу яриад байгаа нь? 3-р эренб бол тэгшлэл гэхэлэр. За 3-р эренбийн ийм уламжлал орцсон. Y-ийн U зэрэгчтэй. Ер нь бол U ч үйлч болно шүү дээ. Тэгшлэл гэхэлэр. За Y-ийг авсан. Энэ Y-ийг авсан уламжлалтай тэнцүү гэдэг чинь. Иймэрхүү. За цаашлаад эренбэн тэгээ цааш нь бол хамгийн юу бол хамгийн түрүүнд тохиолдох бас нэг ангилах зарчим бол шугамн юм уу шугам биш юм уу гэдгийг хар. Тэгшлэлийг харж бол ямар тэгшлэл байна. За шугам бус. За эхлээд шугам гэдгийг тодорхой болчих. Тэгэхээр шугам бус гэдэг нь ойлгомжтой. За шугам тэгшлэл гэдэг нь юу юм бэ гэхээр за би зүгээр эхлээд нэг жишээ тавьчих. Тэгээд дараа нь ерөнхийдөө тодорхойлт юм. Шугам бус гэхэлэр шугам тэгшлэл гэхэлэр ерөнхийдөө нөгөө тэгшлэл дотор маань тэр үл мэдэгдэгч функцийн уламжлалын квадрат эсвэл тэр үл мэдэгдэгч функцийнх нь одоо синус ч юм уу куб ч юм уу тийм их юмд ороогүй. Зүгээр л дан дан гараа ингээд орцсон зэрэг зэргээр ороо. Тэгээд тэрнийг ямар нэг мэдэгдэж байгаа функцээр үржүүлээ. Тэгээд хооронд нь нэмээд тасаад орсон. Ийм юм нэг бас нэг өөр нэг мэдэгдэж байгаа функц тэнцүүлсэн ч юм уу. Ийм тэгшлэлийг л шугам тэгшлэл гэж яриад. Жишээлбэл x квадрат синус y үрчих нь u тэнцүү y-ийн x-ийг гэсэн үг шүү дээ. За энэ дээр би юу яриад байгаа гэхээр энэ 2-р ангийн уламжлал нь шугам хэлбэрээр орсон байна. 1-р ангийн уламжлал нь гэж юм. За u гэдээ байж байна. За энэний урт тал ингээд x квадрат гэдэг нэг шугам бус юм уу орсон юм шиг байна. Энэ юу гэсэн юм бэ? Ягаад гэвэл энэ чинь энэ нөгөө u гэсэн үл мэдэгдэгч функцээс хамаараагүй x y гэдгээр тэр доор нөгөө одоо бүх юм хамаарч байгаа тэр хувьсгчтэй хамаарсан байгаа шүү дээ x y гэдэг. Тэгэхээр тэр бол зөвхөн мэдэгдэж байгаа функц гэж үзсэн. Тэр хамаагүй. Баруун гар тал ингээд бас нэг x y-гээс хамаарсан нэг функц гэж. Тэр бол хамаагүй. Энэ u тэгээд энэ u-гийн уламжлалууд дан гар орсон гэсэн. Нэг нэг зэрэгтэй. За энийг яг юу тийсүр байдлаар ингэж тодорхойлж болно. L u тэнцүү f гэсэн хэлбэртэй. F нь u нь болохоор үл мэдэгдэгч функц. F нь болохоор өгдсөн функц. L нь болохоор нэг оператор. Нэг функцийг өөр функцээр солидог нэг дифференциал оператор. Юугаас нь уламжлалт гэж байна. Тэгээд шугамн гэсэн тодорхойлолт нь болохоор ийм нөхцөлийг хангах хэрэгтэй. Дурын u v гэсэн функцүүдийн хувьд ийм нөхцөлийг хангах хэрэгтэй. За энэ дээр альфа нь болохоор дурын тогтмол тоо. Тэгээд u v нь болохоор функц. Дурын функц. Ийм нөхцөлийг хангаж үйл нэг шугам гэж ярьж байна. Жишээлбэл за L U тэнцүү байдгийн x квадратыг үржих нь U-гээс Y-гээр авах уламжлал гэсэн ийм нэг оператор байлаа гэж хэлдэг л дээ. Энийг яг ингээд бичих юм бол бас ингэж үтсэн дээр л дээ. За L U гэхэлэр юу гэхээр энд маань функцтэй. Тэр энэ функцийг x гэсэн цэгээр утгыг нь олохлоор эн баг болцолж байгаа нэр хэл орч ирдэг гэсэн. За тэгэхээр одоо юугаар шалган штэ.
Альфа юу дээр нөх нь V. За L энэ дээр L-ээр үйлчлэхээр юу болох вэ гэхээр X квадратыг үрчих нь альфа U X квадратыг үрчих нь V гэсэн. За нөгөө талаас альфа L U нэмэх нь L V гэдэг маань юу болох вэ гэхээр альфа X квадрат V U нэмэх нь X квадрат Y V гэсэн юм байна тэ. Тэгэхээр энэ хоёр хоорондоо тэнцүүгөөс тэгэхээр энэ маань л шугам гэсэн. Тэгээд энэ одоо эндээс харагдаж байгаа хэрэг. Ерөөсөө энэ уламжлалууд нь дан дангаар орсон байх тэгээд болчихо. За тэгэхээр шугам гэдэг нь юм байна. А шугам бус гэх юм дэж юм биш гэсэн. Шугам бус гэхэлэр шугам бус төчлийн жишээ гэх юм бол ерөөсөө зүгээр x-ээр уламжлаад нэг квадратыг төвшүүлсэн юм орсон байл тэгээ шугам биш үл авчихсан. За бүр актер шугам болохын тулд үүлэмэд идэгч функц ихэ синусээс хамаарсан юм тий. Тэгм бол бүр шугам биш үл авчихсан. Ийм их юм гээд шугам биш болчихсон. За эргэл шугам юу ороод эргэл шугам тэгш төлрөг ороод шугам тэгштэл дотроо энэ f нь энэ баруунгаар талбарга f гэсэн функц шүү дээ. Энэ функц нь 0 юм уу 0 биш юм уу гэж бас хоёр хуваагддаг. Юу энэ баруунгаар талбарга функц f нь 0 байв нэгэн төрлийн гэж ярьдаг. Нэгэн төрлийн тэгштэл. Ерөнхий тохиолдолд бол нэгэн төрлийн биш. Яг юу хийдэ бол бид нар яхав гэхэлээ шугам бус тэгштлээс төрүүлээ шугам тэгштлээс судална. Шугам тэгштлүүд дотроос эхлээд нэгэн төрлийн тэгштлүүдийг нь судалдаг. Тэгээ яагаад нэгэн төрлийн тэгштлэг чухал юм бэ гэхэлээ энэ бол одоо юм дээр шинэ тэгштлэл цорын ганц утгатай юу? Цорын ганц шийдтэй юу гэдгийг харахад бол юм. Шууд нэгэн төрлийн тэгштлүүд рүү гарч ирж байгаа л да. За u n тэгштэл маань uv гэсэн хоёр шийдтэй гэж бодъё тий. Тэгээд энэ хоёр тэгштлийн хооронд нь хасж байгаа. Тэг юм бол юу болчихно? Тэгэхээр шугам l гэсэн операторын шугам байдлыг нь ашиг шугам чанарыг ашиглаад u-с асхын v маань өөрөө нэгэн төрлийн тэгштлийг хангадаг гэсэн. Хангадаг гэж болж байна. Тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр ингэж байгаа. Нэгэн төрлийн биш тэгштлийг тэгштлийн хоёр шийдийн ялгуур нь нэгэн төрлийн тэгштлийг хангадаг. Тэгэхээр нэг юм нэгэн төрлийн тэгштлийн шийдийг олчих юм бол нэгэн төрлийн биш нэг л тэгштлийн шийдийг нь олчингуудаа нэгэн төрлийн тэгштлийнх нь бүх шийдийг олчих юм бол энэ нэг олсон шийдэн дээр энэ нэгэн төрлийн тэгштлийн шийдвүүдийг нэмэх замаар нэгэн төрлийн биш анхныхаа төрлийн тэгштлийн бүх шийдэд гаргаж болно. За энэ сая ярьсан юм зурх гэж бодлоо. За энэ ингээд нэг бүх функцүүдийн окторгуй болго энэ төрөл чинь. Тэгвэл за дотор нь мэдээж 0 гэсэн цэг гэж байна. Тэгээд одоо нэгэн төрлийн тэгштлийн бүх шийдүүд ихэр нэг юм шугам окторгуй байна энэ дотор. ALU 0 гэсэн юм юу хангадаг энэ тэгштлийг хангадаг. За тэгвэл энэ дээр нь нэг юм цэг авчихсан. Дээр нэг цэг авчтэй. За энэ тэгштлийг энэ вектор болохоор w гэсэн вектор байна. W нь болохоор яг хөө гэхээр w нь болохоор за надаа w гэх юм бол v гэж v нь болохоор нэгэн төрлийн биш ийм тэгшлийн шийдвэр. Тэгэнгүүт энэ v гэсэн ганц л ийм цэг олдох юм бол энэ дээр ерөөсөө тэр доотлын улаан шугамтай параллел шугам татаа. Тэгээд нэгэн төрлийн биш тэгшлийнхээ бүх шийдвэрүүдийг ингээд олчихоо. За одоо жишээлбэл энэ дээр дахиад нэг өөр нэг дурын нэг цэг w гэх юм бол энэ хоёрын ялгуур юу болчих вэ? Энэ w v хоёрын ялгуур болохоор
нэгэн төрлийн тэгштгэлийн шийд бол тэр ялгуур бол яг энэ доор ингээд гарч байна. Тэр ийм замаар нэгэн төрлийн тэгштэл нь ямар чухал байна гэдгийг хаалтач байна. За одоо шуум биш тэгштгэлээс шуум тэгштгэл рүү яаж очих вэ гэдгийг харъя. Нэг шуумчлалын процесс гэж үрдэг. Шуум биш тэгштгэлийг ихэнхдээ ер нь шуум болгож судалдаг. Мэдээж заримдаа бол юм бол болохгүй. Гэтэл ер нь хамгийн түрүүнд хэрэглэж үзэх. Одоо нэг шуум биш тэгштгэлийг үтсэн байлээ. Хамгийн түрүүнд хэрэглэж үзэх арга бол шуумчлалын арга. За жишээлбэл ийм тэгштэл байлаа гэж. U-гийн Laplace нь U-гийн квадраттай тэнц. Энэ нь шуум бос тэгштэл. Шуумчлалын арга гэдэг нь яадаг вэ гэхээр U гэдгийгээ за U0 гэсэн нэг ийм шийд мэдэгдэж байгаа гэж бодоод тэгээд тэрнийхээ ойролцоо ингээд V гэсэн чиглэлийн дагуу ингээд маш ийм жижигхэн ийм хэлбэлзэл хийлгэж үзэж байгаа. Тэгэнгүүтээ энийг аваачаа дээш нь ингээд орлуулаад тавьчих. Тэгэхээр яг оо тэгэхээр за эхлээд Laplace U гэдэг бодъё л та. Тэгэх юм бол Laplace operator шиг нэрэ шугам оператор юм болохоор ингээд гараад ирнэ. Тэгэнгүүт U квадрат маань юу болох вэ гэхээр U0-ийн квадрат нь 2 epsilon U0V нэмэх нь epsilon квадрат V квадрат гэж. За энийг хооронд нь ордуулхаар яг уу. Laplace U0 нэмэх нь epsilon Laplace V тэнцүү U0-ийн квадрат нэмэх нь 2 epsilon U0V нэмэх нь epsilon V квадрат. За U0 гэдэг маань одоо анхны тэгштгэлийн маань шийд гэж бодсон шүү дээ бодож байгаа шүү дээ. Энэ хоёр бол хоорондоо тэнцүү. Тэгэхээр энэ хоёр шин байхгүй болчихно. U0 тэнцүү U0-ийн квадрат гэхлээр одоо бусад нь хоорондоо тэнцэн гэсэн. Тэгэхээр Laplace V тэнцүү 2U0V нэмэх нь epsilon V квадрат гэсэн юм орчвол хоорон одоо epsilon-д хоёр талыг нь хуваатсан. За тэгээд энэ epsilon гэдэг нь маш бага параметр гэж бодъё. Тэгэх юм бол энэ нь ойролцоогоор 2UV гэсэн юм орчвол тэгэнгүүт шугам тэгштэл болчихж байгаа. Одоо энэ V-ийн хувь шугам тэгштэл гарч ирж байна. Laplace V 2U0V. Тэгэхээр энэ тэгштгэлийг бид нар юу гэж ярих вэ гэхээр энэ тэгштгэлийг бид нар юу гэж ярих вэ гэхээр асуух нь 2U0V хэмээн ойл гэсэн тэгштгэл. Энэ дээдлийн энэ odd гэсэн тэгштгэл байгаа. Энэ тэгштгэлийн U0 гэсэн цэгийн орчинд шугамчлсан хэлбэр гэж ярьдаг. Тэгээд энэ тэгшлийг одоо бодоод вишн энэ чинь шугам тэгшлийн юм чинь амархан бодлоо шүү дээ. За U0 чинь болохоо мэдэгдэж байгаа нэг шийд. Тэнгүүд энэ U0 чинь зөвхөн нэг коэффициент болоод орч мэдэгдэж байгаа учраас. Тэгээд эндээс V-г олоод тэгээд цааш нь дэш нь энэ юуг орлуулаад болохоор ойролцоогоор тэр одоо U0 гэсэн цэгийн орчинд энэ тэгштгэл чинь ямар шинж чанартай өөр ямар шийд байна гэдэг нь гарч ирнэ гэсэн ойролцоогоор. Энийг шугамчлал гэж яд. Яг энэ графикаар дүрслэх юм бол ийм их үү харагдана. За энэ нэг юм бахан функцуд вектор байж байгаа. За энэ дээдлийн юу болохоор шийдүүд нь болохоор одоо шугам бос тэгштэл учраас ийм их үе юм дээр ингээ байна гэсэн. Энийг бол за энэ одоо D Laplace U квадраттай тэнцүү гэсэн ийм тэгштлийн шийдүүд байж байлаа гэж. За тэнгууд ямар нэг яаж хийж байгаа бид нар нэг U0 гэсэн нэг юм тийм шүү дээ. Нэг юм цэг гэдэг энэ дээр олцсон нэг шийд ингээд олцсон байна. За энэ U0 нь бол 0 гэж болох шүү дээ жишээлбэл. Тэр бол хамгийн амархан шийд. Тэгэнгүүтээ энийхээ ойролцоо юм энийг шугам болгоод ерөнхийдөө энэ нэг мөри байгаа үст. Энэ мөрийнхаа шүгэгчийг аваад байгаа шүү. Тэгээ энэ шугамчлсан юм тэгштгэлэн нь болохоор энэ шүгэгчийг нь яриад байгаа. Тэгээ шүгэгчийг нь одоо илэрхийлж байгаа юм тэгштгэл. Тэгэхдээ яг энэ маань ингээд хоёр хэмжээст юм зурсан гэсэн цаанаа бол энэ чинь функц вектор учраас хязгааргүй хэмжээст вектор байгаа юм хязгааргүй хэмжээст юм мори байхгүй бол гадаргуу чинь тэр гадаргуугийн ингээд шүгчгийг нь болоод ингээд шугамчлал процесс шиг байна. Энэ кагс мөн. Кан болохоор одоо V гэдэг маань юу вэ? Шийд U шийдэс U0-ыг хассан
ийм ялгуур байгаа шүү дээ. Тэгэхээр V маань ямар тэгшлийг хангах вэ гэхээр ийм тэгшлийг хангах. Одоо V-ийн хооронд зөв U-гээс хань юу нэг л олголцсон шүү. Өөр хэлбэл ийм шугамн тэгшлэл болчих. Энд дээр юу нэг нь мэдгэж байгаа бол шугамн бөгөөд нэгэн төрлийн бус тэгшлэл болж. За шугамнчлал юм байна. За одоо ингээд шугамн тэгшлэлүүдээ ингээд цаашаа судлах юм бол юу болж? Одоо коэффициент гэсэн тэгшлэлийн коэффициент гэж юу юм бэ? Тэгэхээр жишээлбэл одоо энэ юу нэг гэсэн юм байна те. Юугийн урд орж байгаа. За энэ дэдлийн энэ илүү тодорхой жишээ нь барах юм. Жишээлбэл x квадрат гэдэг ин функц. Энийг коэффициент гэж яриад. Ерөөсөө үйл мэдэгдэгч функцийн өмнө орж байгаа энэ мэдэгдэж байгаа функц. Тэгэхээр энэ функцүүд маань тогтмол байж болно. Тэгвэл хялбаршлагдана. Тогтмол коэффициенттэй. Тэгэхээр жишээлбэл ийм тэгшлээ. 3 d1 квадрат u хасан 6 D2U, нэгхэн 2U тэнцүү синус X нэг X2 гэх юм. Тэгэхээр энэ дээр дандаа энэ тогтмол дугуй 3 хасах 6 2 энтэр гэдэг. За ардлын энэ функц бол хамаагүй тэр бол мэдгэж байгаа функц. Тэр нь бол тогтмол биш байж болно. Тэгээд илүү ерөнхий тохиолдол бол мэдээж хувьс коэффициенттэй байна. Хувьс коэффициенттэй гэхэлэр шинэ юм хүн гэж 2x 3x2 d1 квадрат u асуу нэгийн x нэг зэрэг d2u тэнцүү ноё гэх мэтчлэн. Ерөөсөө ингээд урд нь ингээд x нэг x2-оос хамаарсан юм болцсон. Хэмжлэл явж байна. За тэгэхээр бид нар бол шугам тэгшлийн судлалтаа эхлээд тогтмол коэффициентүүдийн судлалтыг яагаад гэхээр ийм очижтэй. За нөгөө тэгшлэлээ ингээд нэг юм омега гэсэн можид судалж ялаа гэж байна. Энэ одоо омега гэсэн мож. Нөгөө тогтмол одоо ховс коэффициенттэй пункт юу гаш тэгшлэл байлаа гэж байна. Тэгэхээр ховс коэффициенттэй пункт коэффициентүүд чинь ингээд нэг юм функц энэ омега гэсэн мож дээр тодорхойлогдсон функц байгаа шүү дээ. Тэгэхээр юнит рунд бид нэр за x одтой гэсэн нэг юм юу x одтой за x x дэгрээс урастай гэх юм нэг цэг аваа тий. Тэгээ нөгөө тэгшлэглийнхээ шийдийн шин чанарыг энэ цэгийн маш жижигхэн юм орчинд судлал. Тэг юм бол за дээрэс нь тэгээд нөгөө коэффициентууд маань янз ингэж актер хувьсдаг уу ерөнхийдөө одоо жишээл тасралтгүй коэффициенттэй ч гэх юм уу тий. Ингээд тэгж үсэх юм бол энэ маш x энэ нэг цэгийн орчин цэгийн одоо жижигхэн орчин нөгөө коэффициентууд маань хувьсаад нэг амжихгүй. Тэгэхээр ерөөсөө баг тогтмол гэсэн. Тэр ингээд тэгшлэглийг ингээд жижиг гээд орчин судлах юм бол коэффициентүүдийг нь тогтмол гэж үзэж болж байна. Тэгэхээр энийг бол бид нэг коэффициентийг хөлдөх авах гэж ярьд. Тэр жишээлбэл жишээлбэл а гэсэн нэг функц байна, x-ийг санаарсан. Тэгээ b гэсэн нэг функцтэй ийм тэгшлэл байдаг гэж хэлдэг ба. Тэнгүүд энэний коэффициентийг x 6-аастай гэсэн цэг дээр хөлдөөхлөөр юу болох вэ гэхээр одоо a гэсэн функцээ x 6-аастай цэг дээр утгыг нь бодоод нэг тоо гараад ирж шүү дээ. Тэгээ тэр тоог зүгээр юм тавьчих. Тэгээд нэгдүгээр x 1-ээр авсан хоёрдугаарыг боломжтой хасах нь b гэсэн функцээ нөгөө цэг дээр утгыг бодоод нэг тоо гараад ирнэ. Тэгэхээр ингэнгүүт тогтмол коэффициенттэй болчих жоо. Одоо эдгээр чинь тогтмол тоо болчих жоо. Ийм тогтмол тоо. Тэгээд эхлээд ерөөсөө ингэ тогтмол коэффициенттэй тэгшлэлүүдийг тогтмол коэффициенттэй шугам тэгшлэлүүдийг судлах ийм асуудал тавьж байна. За, дээрэс нь ингээд тогтмол коэффициенттэй тэгшлэлийг судлахад яах вэ гэхээр энэ
маш жижиг орчинд нөгөө одоо маш жижиг орчинд ингээд судлахад яг хөө гэхээр энэ хол байгаа юм ерөөсөө хамаагүй байхгүй. Өөрөөр хэлбэл энэ омега гэдэг энэ муж маань ямар хэлбэртэй юм бэ гэдэг нь ерөөсөө хамаагүй байхгүй болчих. Тэгэхээр нөгөө муж өөрийг нь жижиг орчинд судлахад жижиг орчинд өөрөөр хэлбэл одоо локал анализ тухайн дифференц тэгшлийн локал анализ гэхдээ мочо болохоор ерөөсөө зүгээр бүх окторгуй гэж үзчихэж болно. Яг тэгвэл тэр мужин хил нь ямар хэлбэртэй байгаа нь хамаагүй. Тэр ерөөсөө тэр трийг цааш нь тэлүүлээд тэгээд бүх окторгуй гэдэг. Өөрөөр хэлбэл энэ маш жижигхэн юм газар ингээд эндээс харахад тэр хил маань бол хязгаарг л харагдана гэсэн. За ингэж болно. Эсвэл зүгээр хэлбэр хаан жишээлбэл одоо 169-тэй бөмбөрцгөөс үлддэг юм уу те. Иймэрхүү маягаар аюугаа бол хэлбэрчилж байна. За харин нөгөө нэг юу маань одоо ингэж болно шүү дээ. Нөгөө x 6x зэрэг маань яг можин хил дээр байж. Можин хилийг бол d омега гэж нэрлэж байна. Тэгэхээр яг юу гэсэн үг вэ? Иймэрхүү хэлбэртэй мужиг судлахаар байна гэсэн. Тэгэхээр чи нэг мужийн хил маань өөрөө хилийг одоо хязгааргүй юм гэж төлөхөд чадхаа байчих юм байна. Ягаад гэвэл нөгөө x 6-аас x зэрэг маань өөрөө мужийн хил дээр энэ x үхэл ерөнхийдөө мужийн хилийн орчинд юу болж байгаа гэдгийг судлана гэсэн. Тэгвэл нэг хэлбэрчилгаа нь юу байж болохгүй гэхээр энэ хэлбэрийг чинь одоо шинэ энэ мужийн хил маань өөрөө ийм янз бүрийн ийм огцом эргэл ийм үнцэг мүнцэг байхгүй зүгээр ийм одоо шинэ дифференциалчлагддаг юм уу те ийм гүлгэр байх юм бол энийг ингээд хязгааргүй энэ мужа одоо томруулдаг шилэрэн цэгийг ингээд томруулаад хараад байгаа гэж өөр ингээд чичгсэл гэж хэсэ. Тэг юм бол энэ цэгийн оршин дугаар хилийн хэлбэр юу болох вэ гэхээр зүгээр ийм хавтгай юу болчих шоу ямар ч юм юу байхгүй мөрөлт байхгүй ингээд хавтгай. Тэгэхээр мужиг тэгшдэглийг мужийн хилийн ойролцоо локал орчинд судлан гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхээр мужиг өөрийг нь хагас автагаар судл. Одоо шилбэл хоёр хэмжээстэй үед бол хагас автагаар, гурван хэмжээстэй үед хагас окторгоо орчимтэй солино гэсэн. Солиж байгаа. Солиж байгаа байх юм. Ингээд солиос судлчих бол. За эсвэл хэлбэрчлээд юу яах вэ? Одоо хагас бөмбөрцгийг болгодог ч юм уу, тал бөмбөрцөг. Бөмбөрцгийг нэг талаар нь хуваагаад авсан. Тийм юм болох судлдаг ч юм. Ингээд судлж. Тэгээд иймэрхүү одоо энэ тогтмол коэффициенттэй шугам тэгшлийн онол бол 50-60 онд одоо маш хүчтэй хөгжсөн. Энийг хөгжүүлсэн одоо нэг гол төлөөлөгч нь Ларс Хормандер гэдэг Шведийн албастай математикч байж байгаа нас орсон саяхан. Тэгээ энэ бол ер нь бол тогтмол коэффициенттэй тэгшлийн онол бол үеийн хүртэл хөгжсөн байгаа одоо. Одоо тэгээ тогтмол коэффициенттээс цаашаа хувьс коэффициенттэй шугам тэгшлийгэл явна. Тэгэхээр бас арга болоо нэлээ явсан ч гэсэн болоо. Тэгээд шугам тэгшлийг тэгээд цаашаа шугам буусан хэрэг болоо явчих юм бол тэгээд бүр хавас бүгж бараг эхэлж байгаа гэх бол. Жишээлбэл одоо бидний төгөөн Навьер-Стоксын тэгшлэл энэ төргээд одоо бодогдоог бодох юм байна шүү дээ. Бүр хамгийн эхний бараг асуултууд нь шийдэгдэх үү тийм бодох юм байна. За одоо ингээд яг одоо энэ ингээд шугам юм уу биш юм уу, коэффициент нь тогтмол юм уу биш юм уу өөр ялаа хэдгээр эренбил юм байна, нэгдүгээр эренбил тэгшлэл юм, хоёрдугаар эренбил тэгшлэл юм. Эдгээр бол илүү тийм одоо өнгөн талын зүгээр ингээд харж байгаа өнгнөөс нь ингээд хараад өнгөцгөн хараад хэлчих болох уу юм шинж чанарууд байна. Одоо ингээд арай жоохон гүн рүүгээ орох юм бол таны мэдчих гэдэг тухайн дифференциал тэгшлэлүүдийг эллипслэг, гиперболик энэ төргээд ангилдаг ийм одоо ангиллыг одоо ярив. Тэгшлэлийн төрлүүд гэж ярьдаг. Тэгэхээр одоо хоёрдугаар эренбийн тэгшлэлдэр төвлөрий. Хоёрдугаар эренбийн шугам тэгшлэл. Бас тогтмол коэффициенттэй гэж бодсон ч болно. Эсвэл зөвхөн хувьс коэффициенттэй гэхдээ энэ төрөл нь ингээд хаан байгаас хамааруд хөгжлөгдөж гэж бас болсон ч болно. Шугам тэгшлэлийн төрлүүд.
За би чинь хэдээс эхлэх цаг юу болж байгаа лээ? Цаг гайгүй юу? Гайгүй одоо 10:13 болж байна. 10:30-аас завсарлана. За. Гэхдээ нөө хэдүүлээ 15 минутын хань хэлсэн юм чинь бас. Аха. За би энэ сэдвийг шатвал дуусчихъя. Дуусчихъя. За энийг бараг дуусчих амжих юм шиг байна. Яг жоохон 10:40 гэж завсарлаа гэх юм бол. Ер нь яваал үзье. За. За 2 дугаар юм шиг юм дэж тэгвэл. Тэгэхээр юм хэд тохиолдолд 2 дугаар юм шиг. За 2 зүгээр 2 хэмжээстэй гэдэг ярил л да. X Y гэсэн хувьсчтэй. Тэгэхээр юм хэд тохиолдолд юу ах вэ? За энэ 2b гэж төвчи 1%-ийг нь холим боломжтой байна. Тэгснэ y-ээр авсан 2 дугаар юм боломжтой байна. Тэгээд дээрэс нь x-ээр авсан 1-р юм бих байна. y-ээр авсан 1-р юм бих байна. Тэгснэ нөгөө функц чинь өөрөө байна тий. За баруун гартал нь байл зүгээр нөгөө юугаа нэгэн төрлийн тэгшлэг гэдэг авчихлаа. Тэгэх юм бол ер нь бол хамгийн түрүүнд энэ тэгшлэгийн англилыг ярих та хамгийн түрүүнд өндөр өрнгийн уламжлалыг хэлээрээ авч үзсэн. Энэ хэсэг нь бол тэгшлэгийн гол хэсэг гэж ярьж байна. Тэр ардлын тэр доогуур юм би хэрэвс хамаа. Жишээлбэл 3 дугаар юмгийн тэгшлэг байвал тэр 3 дугаар юмгийн уламжлал олсон тэрийг л хамгийн түрүүнд. Тэрнгээр нь одоо тэгшлэгийн төрлийг шийдэх гэж байна. За тэг яагаад гэдгийг нь ингээд харахын тулд яах вэ гэхээр шинэ юм аягаар одоо xi eta гэсэн юм нэг компоненттэй векторын дагуу ингээд маш ингээд хурдан хөлсдөг юм шийд ийм одоо функц авчиж хэлдэ. Тэгээд ийм энэ функц нь ямар үед шийд болох нь вэ гэдээ ингээд энийг орлуулад харах юм дэдлийн тэгшлэл орлуулал яах вэ гэхээр ийм болчих. Одоо нэг уламж тавья л да. За энэ дээр би ингээд жоохон юу хайг дуучих юм уу. За ямар ч байсан ерөөсө x y-гээр x-ээр оно y-ээр оно нэг хамаа авах. За x-ээр авах шийдвэл x-ээр авах юм бол урд нь ax x юм буугаа дэрн. Тэнгүүтээ юутэй те. За хоёр удаа авбал яах вэ? Тэгэхээр хасах. А хоёр i гараад дэрн тэнгүүт нь хасахыг болчих. Тэгэхээр x квадрат юу болох вэ? Тэгэхээр ийм их юмудаа ингээд дээш нь ингээд юм руу орлуулж тавихлаар юу болох вэ гэхээр энэ хоёр дугаар юм би уламжлан дандаа x квадрат eta квадраттай юм дээр байгаа юм. Ерөөсөө ийм болчихно. Энийг бол харахад амархан байна. Хасах нь c eta квадрат. А тэгс нь ингээд ардталт нь болохоор dx нэмэх нь i e eta а тэг нэмэх нь зүгээр f юу гэсэн юм бол гэсэн юм болчихно. За тэгээд одоо энэ xi eta гэдэг нь одоо маш том тоо. Маш их хүч, маш хурдан хэлбэлцдэг юм функц авчихчих. Аа тэгэх юм бол тэр нь юу гэсэн үг вэ? Юу хэд байгаа ингээд маш бага, маш стабил юу болохыг харж байгаа гэсэн үг. Тэгээд энэ дифференциал тэгшлэлийн чинь тэгшлэл чинь болохоор бага, маш стабил энэ уламжлалууд нь ингээд тэр функцийн ингээд маш бага, маш стабил хоорондоо маш ойрхон байгаа тийм утгуудыг орно холбож байгаа юм тэгшлэл байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маш бага, маш стабил тэр өндөр өрнгийн уламжлалууд нь илүү чухал болж ирж байгаа нь харагдаж байна. Одоо энэ дэр шиг энэ дэр xi квадрат гэж байгаа. Тэгээд хоёр ардлах нь бага өрнгийн уламжлалхаар зүгээр ингээ xi eta-гаар үржиж байгаа гэсэн. Тэгэхээр эдгээр нь хамгийн чухал болж. Эндээс тэр бага, маш стабил болж байгаа юм болохоор тэр өндөр хамгийн өндөр өрнгийн уламжлалтай юм бас л хамаагүй харагдаж байна. За тэгээд одоо ингээ гол хэсэг тэгээд тодорхойлж. Гол хэсэг нь болохоор тэр дэдлийн одоо тэгшлийн гол хэсэг бол энэ. Ерөөсө бос тууг нэг доогуур юм би уламжлалтыг бүгдийг хайчиж байгаа. Хамгийн өндрийг нь За тэнгуүтээ одоо энийг хараа хялбархан байдалд оруулаад жишээлбэл ямар нэг координатын хувиралт хийгээд энэ дундлын юу байхгүй болохыг оролд ил. Холим гүшүүн юм байхгүй болчих. Англи явуулах гэж байна шүү дээ.
Тийм бол ингээд хоёрхан тэгшлэг, хоёрхан юм коэффициент АЦ гэсэн коэффициент гараад ирэх юм бол а аль нэг нь хуваагаад тий. Ингээд чулуу шүү дээ. Нэгийг нь шийдэл нэг гэж үздэг юм. Тэнгүүтээ нөгөөх нь тэнгүүтээ нөгөөхийнх нь утгаар нөгөө тэгшлэгээ ангилдаг юм аа тий. Ийм их юм ярих гэдэг. За. Тэр за x y гэсэн юунаас одоо st гэсэн юм хөсгч рүү шилж. Ийм бол тэм x y-с амарсан амарсан t гэсэн функц s x y-с амарсан s гэсэн функц байгаа гэ. Тэр x-ээр авсан боломжтой маань яаж одоо нэг юуноо та дахуу функц боломжлыхаа томьёог хэрэглээд одоо бүх юм t s гэсэн нэг төгсгөлээ s t гэсэн координатын хувьд бичээ л да энэ хөсгчтэй үү. За тэгэхээр энд яг уу t болон тэнгүүтээ t-гээс x-ээр асуулж нэмэх нь u-гээс s-ээр асуулж энийг болохоор үржих нь s-с x-ээр асуулж. За энийг ингэж бичиж t-гээс x-ээр асуулж нэмэх нь s-с x-ээр асуулж. За y-г нь яаж хийх вэ гэхээр одоо ойлгомжтой. Энэ хэмжээгээр авчна. За одоо дээдлийн энэ гол хэсэг гэсэн тэ энийг нэг арай жоохон энэ координатын хувиргалт хийхэд арай f-тэйгээр бичих гэдэг оролтыг. Энийг m гэ тэмдэглэчи. За l гэдэг нь өмнөх төр u-гийн өмнөгөө дифференциал оператор гэдэг. Одоо u-гээ бүгдийг нь арилгаад ийм хоёрдугаар ангийн ялгуунч авдаг ийм оператор. За энийг өөрөөр одоо ингэж бичиж болж байна. dx dy гэдгээр дундаа нэг матрицтэй a b b c гэсэн матрицтэй. Энийг болохоор dx dy гэсэн ийм вектор үржүүлсэн юм болгоо бичиж. За тэгэнгүүтээ энэ дээдлийн энэ хоёр энэ томьёо байгаа шүү дээ. Нэг бас матрикс вектор хэлбэртэй чинь. Тэгвэл энэ юу болох вэ? Тэгэхээр dx dy гэргийн тэнцүү энэ матрикс нь юу вэ? Матрикс болохоор sx tx sy ty ингүүтээ ds dt гэсэн юм байгаа шүү дээ. За одоо энэ сүүлийн хоёр томыг харчихвал одоо энэ dx dy гэсэн энэ вектор байгаа шүү дээ. Энийхээ оронд одоо энэ дотлын энийг оруулах гэсэн. Аа нөгөөх нь болохоор бас энийг кефтэй болгоод оруулах. Өөрөөр хэлбэл транспоз хөрвүүл энийг хөрвүүлтийг аваад тэгээд тавьчихна гэсэн. За одоо l нь юу вэ? Тэгэхээр зүүнгээс талхны болж байна. ds dt энийг хөрвүүлж sx tx sy ty гэрний хөрвүүлэлт. За гол тал голд нь abc гэсэн энд нь sx tx sy ty ds dt гэх юм. За одоо энэ голын энэ юг одоо юу болж байна? Тэгэхээр энэ хоёр удаа л одоо энэ ингээд эн чинь ерөөсөө нөгөө операторинг маань st гэсэн хөсгчдөр авсан уламжлалаар энийг хэлчих жоох байхгүй. Одоо энэ голын матрицыг зүгээр бодоол энийг b гэж тэмдэглэчих юм бол коэффициент нь гараад ирнэ. Тэр бид нар яах гэдэг вэ? Энэ b гэдэг диагонал болгох гэдэг байна шүү дээ. Хөрөглөл энэ голын энэ b гэсэн энэ коэффициентүүдийг холимог уламжлалсан коэффициентүүдийг байхгүй болох гэдэг байна шүү дээ. Тэгэхээр энэ юу болж байна? Эхнийхээ нөгөө юу эхнийхээ энийг энэ гол дугаар матрицыг нь а гэж тэмдэглэж хэлдэг. Тэ? Тэгэх юм бол яах гээд байна гэхээр эмэн нэг матрицын транспозыг үрчих нь а үрчих нь бас нэг матриц байгаа шүү дээ.
эсвэл хаан тэнцүү. За одоо ингээд ийм юм одоо хааман одоо ямар юм байгаа вэ? Хааман ийм тэгш хинтэй матриц байгаа шүү дээ. Тэгэхээр тэгшинтэй матрицыг иймэрхүү маягаар диагнал болгож болдог гэх юм. Болдог тийм. Тэгшинтэй матрицыг диагналчилж болно. Тэгэх юм бол энэ Q ба нэр өсө ортогнол матриц уу ашиглаад ингээд диагналчилж болдог шүү дээ. Тэр А нь болохоор Q ортогнол гэж бодох юм бол хаан зүгээр ийм болчих жооч. Тэг бэ нэг нэг. Энэ дахиад сайн юм хэснийг сайн хайсныг чи ямар ч тэршинтэй матрицыг матрис агийн хувьд за аг дигналч болно. Ортогнол матрицын тусламжтай дигналчилж болно. За тэгэх юм бол энэ дигнал дээр нь юу байдаг вэ? Дигнал дээр нь агийн хувийн утга байдаг. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг вэ гэхээр нөгөө оператор маань ST гэсэн координатад ийм маягаар бичигдэх гэсэн үг. Альфа. За альфа нь болохоор нэг хувийн утга. Дэсийн квадрат, нэмэх нь бета, дэтэгийн квадрат гэсэн хэлбэртэй бичигдэн. Энэ дээр юу холимог ST-гээр хоёр нь гарна авсан холимог уламжлал байхгүй болчихо. За цаашлах юм бол ST гэсэн хувьсагчтай цааш нь ингээд өөрсдийг нь ингээд юм гэж болно шүү дээ. Шийдвэл S-ийг 2S-аар солих ч юм уу, 3S-аар солих ч юм уу, иймэрхүү маягаар scaling гэж ярьдаг та тийм хувиргалтын маягаар энэ альфа, бета хоёрыг хоёулангийн нэг жуткатай болгож байна. Нэгж модуултай болгож байна. Мэдээж хасах тэмдэгтэй энтер байх нь болохоо байж. Юу яаж трийг нь өөрчилж болохгүй. Гэтэ хасах нэг нэг болгож байна. Тэгэхээр энэ дээр ямар юм гарч ижэв гэхээр одоо нөгөө ангил маань гарч ижэв. Хоёрдугаар ангийн шугам дэгштгэл. Хоёр хэмжээс дээр ерөөсө хэдхэн янз л байж болно. Амны тэр чинь хамгийн ихэд эллипс. Эллипс гэдэг нь юу вэ? Тэр хувийн утгууд нь нэмэх нэмэх эсвэл хасхас. Мэдээж хоёулаа хасах юм уу эсвэл хоёулаа нэмэх үү? Хоёулаа хасах үйл жишээ нь зөвхөн урд нь ингээд юм хий нэг хасах тэмдэг 50 гот хоёулыг нэг болгочиход шүү дээ. Тэгэхээр энэ хоёр бол хооронд нь ялгаа байхгүй. Тийм бол. Жишээлбэл ийм хүнтэй хоёр dt квадрат u нэмэх нь 3ds квадрат u тэнцүү нь олчихсон. Энийг бол st 2-ыг нь яахцмаар энэ 2 3 гэсэн процентыг бас байхгүй болгож байна. Ийм сонголт хийхсамаар. Сонгох юм агшаагаа. За араас нь гиперболик. За гиперболик гэдэг нь бол нэмэх хас эсвэл асуухын тул. За эллипсик тэгш эллипслик тэгштвлийн хоёр хэмжээс дээр гол төлөвлөгч бол хоёрдугаар гол төлөвлөгч бол лапласын тэгштвэл байна. Тэгээд хоёрдугаар эрмбик гэхлээр ерөөсөө тогтмол коэффициенттэй хоёрдугаар нь ганцхан эллипсик тэгштвэл байдаг гэж ярьж байна. Хоёр хэмжээс дээр тэр нь бол зөвхөн лапласын тэгштвэл. А гиперболик тэгштлийн хувьд бол полигоны тэгштвэл болчихно. Жишээлбэл t квадрат u хасах нь 3 ds квадрат u нойл гэдэг чинь. За одоо тэгээд нөгөө зарим хувийн утга нойл байж болно. Иймэрхүү ийм тэгчлэгийг нь бол бүхэлдтэй гэж ярьдаг. За бүхэлдтэй тохиолдолд бол тэгчлэгийн шинж чанар бол зөвхөн хамгийн өндөр эренбийн уламжлалттай бишүүдээсээ биш доогуур эренбийн одоо бишүүдээсээ хамаарч эхэлнэ. Тэр бүхэлдээ гэхэлээр тэг хоёр утгатай. Шал нэг нь одоо нэг тэг хоёр утгатай ч юм уу. Хоёулаа тэг хоёр утга болчих юм бол энэ чинь бүр тривиал болоо явчих. Бүр юу ч зүгээр л нойлер үржүүлдэг үйлдэл болоо явчих. За тэг хоёр утгатай болохоор
Доор ер нь би энэ удаасаа хамаарч байна. Тэгэхээр жишээлбэл параболик бол бүхэлдээгийн нэг хэлбэр болно. Параболик гэхэлэр дулааны тэгштэл байна тийм. Жишээ. За эндээс нөгөө доогуур эренбихээс эренбийн концентрас хамаардаг нь одоо харагдаж байгаа. Жишээлбэл энэ T гэсэн T-гэр авсан уламжлал ингээд ороод ирчих хаваас тэгэхээр парабол. Хэрвээ T-гэр авсан уламжлал ерөөсөй байхгүй байдаг гэж. Тэгхийн бол энэ чинь параболик биш бол. Тэгэхээр энэ нэгдүгээр эренбийн уламжлалтай юм гişүүнээс хамаараа авчиж байгаа. За dispersive яг гэж ярьдаг ийм төрлийн бас тэгчлэлүүд байна. Эдгээр бол бас энэ доогуур эренбийн уламжлалтаас хамаардаг. За энэ дээр бол урдаа 2 дугаар эренбийн уламжлалын өмнө талд ингээд ай орцсон. Буюу хасхныг язгуур орцсон. Энэ бол одоо Шредингерийн тэгчлэл болоо гэж. За ерөнхий тохиолдол болохоор за одоо ер нь бол ерөнхий тохиолдол ингээд яриад баг болж байна. За энэ хэмжээстэй үед яг айтлах. Нэг юм том матрас гарч ирнэ. N-ийг үрч хэн N гэсэн. Тэнгүүдээ тэрийгээ тэр нь тэгшэмтэй. Тэгээд тэрийгээ яг нь олчих чинь. Тэгэл хувийн утгуудыг нь харч чинь. Ямар байна гээд. Тэг яг ингээд юу. Маш олон комбинацууд байж болно. Тэгэхээр арай олон төрлийн юм гарч. За эхлээд эллипслэг. Эллипслэг гэдэг нь бол зөвхөн л бүхий утгууд нь нэг тэмдэгтэй. Бүгдээрээ нэмэх эсвэл бүгдээрээ хасах. Тэгэхээр ингээд лаплас тийм. Лаплас эсвэл косон гэж ярьдаг. За энэ дээр хэлэхэд лапласын тэгштэл гэхээр лаплас юу нойлтой тэнцвэртэй яриад. Посоны тэгштэл гэхээр лаплас юу ямар нэгэн күстэй тэнцвэртэй яриад. За тэгээд эллипсик тэгштэл бол ихэнхдээ эллипсик тэгштэлийг стационар процессыг загварчлахад яг одоо загварчлахад хэрэглэдэг. Тийм учраас захын утгын бодлого дандаа захын утгын бодлого ярьдаг. Эллипсик тэгштэлүүд дээр захын утгын бодлого гэхлээр яг аа гэхлээр нэг омега гэсэн юм мож өгдөгдсөн байна. Тэгээд омега дотор юу нэг юм лапласын тэгштэл хангадаг. Тэгээд хил дээрээ утга нөгөөдсөн. Эсвэл хил дээрээ нэг уламжлал нөгөөдсөн ч юм уу те. Энэ хилийнхээ дагуу нэг юм утга нөгөөдсөн. Ийм юм нэг захын утгын бодлого гэж. Тэгээ стационар төлөв. Одоо жишээлбэл нэг процессыг ингээд явуулаад тэ. Тэгээ маш удаан хүлээгээд тэр процесс нь яг юу яадаг. Нэг тогтворчдаг тийм процесс байдаг байлаа гэж хэлдэг. Тэгээд маш удаан хүлээгээд бүр тогтворчсон хойноо ямар төлөвт очих нь вэ гэд харах юм бол тэр нь одоо стационар төлөвийн бодлого бол. Тэгээд тэр бол ерөнхийдөө бол эллипстик тэгштэл рүү хэлдэг. За цаашаа одоо гиперболик ерөнхий тохиолдол. Гиперболик гэдэг нь юу вэ гэхээр энэ хоёрдугаар эренбийн тэгштлүүд л яриад байгаа шүү дээ. Өндөр эренбийн өтер дээр бас гиперболик эллипслэг гэсэн ойлголтууд бас байна. Энэ нь илүү өргөдөг гэсэн. За гиперболик гэхээр ганцхан нэг хувийн утга нь нэмэх, бусад бүх хувийн утга нь хасах. Эсвэл нэг хувийн утга нь хасах тэмдэгтэй, бусад бүх хувийн утга нь нэмэх тэмдэгтэй. Ийм тэгштэл ярьдаг. Тэгэхээр чинь ийм гэсэн сүн гэдэг бүгдээрээ хасах. За энэ бол долгионы тэгштгэл байна. За гиперболик тэгштгэлийн хувьд бол анхны утгын бодлого
Ерөнхийдөө гиперболик тэгштэл бол тийм хувьслыг хувьсах тийм процессыг загварчилдаг. Тэгээд ийм учраас энэ дээр бол энэ анхны утга юм бол эсвэл анхны захын утга хосолсон бодлогод байж болно. Жишээлбэл одоо ямар нэг мужид ингээд амгийн анх ямар тэр мужид болж одоо жишээлбэл температур анх ямар байсан. Тэгээд хугацааны урсах явцад тэр мужийн ханаан дээр температур ямар байхаа гэдгийг өгөөд тэгээд дотор нь юу болох нь гэдгийг судалж байна. Тэг юм бол энэ чинь анхны захын утгын бодлого л байж. За энийг бас нэг тэмдэглэгээ байна. Энийг нь болохоор яадаг гэвэл энэ нь болохоор энэ дөрвөлжингээр тэмдэглэдэг. Нэг болохоор далан байрын оператор гэж ярддаг. Тэгээ анхны шилбэл анхны утгын бодлого гэх юм бол юу болох вэ гэхээр за анхны захын утгын бодлого болчихсон. Энэ цилиндр аваад цилиндрийн доотлих нь гадаргууг D0 омега гэдэг юм байна шүү дээ. Хажуу гадаргууг нь болохоор ийм тэмдэглэгээр тэмдэглэчихье. Тэгмэл бол анхны захын утга маань юу болох вэ гэхээр шинэ юм шүү. За 70 байрын U-гийн 70 байрын оператор нь 0 эсвэл за F ч. Тэнгүүтэ U нь болохоор хажуу гадаргуу дээр G гэсэн функцээр үүгдсэн. Тэр доотлын гадаргуу дээр болохоор H0 гэсэн функцээр үүгдсэн. Доотлын гадаргуу гэдэг нь ер нь бол одоо энэ хувьсэл гэдэг яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энийг тэр нэгдүгээр юугийн координата хугацааг маягаар авч үзчих гэж байна. Хугацаа гэж авч үзчих. Тэгэх юм бол тэр доотлын юу бол хугацааны эхний акшн бол чинь доотлын тэр гадаргуу бол. Энэ зүгээр доотлын гадаргуу. Тэгэхээр энэ долгионы тэгштгэлэр бол зөвхөн тэр функцийн утгыг төлөвлөгөө хамгийн анх тэр функцийн хугацаагаар асуулмжлыг бас өгөх хэрэгтэй. Ийм бодлого байвал энийг анхны захын утгын бодлого гэж ярина. Хоёулаа байгаа. Тэгээд энэ дэр захын утга яригдаж байна. Энд бол анхны утга яригдаж байна. За одоо нөгөө бүхэлдээ энэ төр маань юу болох вэ? Бүхэлдээ бол 0 хувь утгатай байвал бүхэлдээ болно тийм. Тэгээд бүхэлдээ дотор нь параболик гэсэн нэг чухал ерөнхийдөө одоо дулааны тэгштгэл параболик байдаг. Тэгэхээр энэ заавал ингэж авч явах хэрэгтэй. Параболик гэхэлэр эхнийх нь нэг ирэм бий болох учраас тэгс нэгэ цаашаа гамба хоёр бол явчихсан. За Шрёдингерийн тэгштгэл байна зэ. Тэг яах вэ? За энэ олон хоёроос дэш хэмжээстэй болоод ирэхээр шаг гурваас дэш хэмжээстэй болоод ирэхээр ийм байж болно. Нэг нь заавал гиперболоос гадна хоёр хувийн утганд хасах, хоёр хувийн утганд нэгтэй ийм маягийн тэгштгэлд байж болно. Жишээлбэл дөрвөн хэмжээстэй, гурван хэмжээстэй бол болохгүй. Яг гэвэл нэг нь хасах, нөгөө хоёр нь нэмэх байх тийм. Эсвэл хоёр нь хасах, нөгөө үлдсэн нь нэмэх байх. Эдгээр бол бүгдээрээ зөвхөн долгионы тэгштгэлд болчихно. Дөрвөн хувьсгчтэй болохоор хоёр хоёроороо өөр өөр тэмдэгтэй байж болно. Тэгэх юм бол шин төрлийн тэгштгэл болчихно. Энийг нь болохоор ультра гиперболик гэж ярьдаг. Иймэрхүү одоо гиперболик юм шиг мөртлөө хоёр ерөнхийдөө хоёр хугацаатай юм шиг гэсэн үг. Тийм тэгштгэл үү. Тэгээд дөрв болон түүний стейшн жишээ ийм хэлбэрийн тэгштгэлүүд байж болно. За иймэрхүү тэгштлүүд болохоор анхны утгын бодлого гэдэг нь утгагүй л авчдаг. Захын утгын бодлого ч болохгүй. Тэгэхээр ийм тэгштлүүдийг бол ер нь физикийн хувьд ашиглах их төвөгтэй бодит юм дээр. За тэгээд сүүлийн нэг юм хэлэхэд энд
одоо жишээлбэл эллипсийг тэгшлийн хувьд захын утгын бодлогыг авч үздэг. Гиперболик тэгшлийн хувьд дандаа анхны утгын бодлогыг авч үздэг гэдэг байгаа шүү дээ. Эднэр чинь болохоор энэ дээр анализ хийгээд яг юунаас гарч ирээд байна вэ гэдэг мэдээж практик дээр бол ингээд гарч ирж байгаа. Эллипсийг дандаа ингээд захын утгын бодлого гарч практикаас нь гараад ирж байгаа. Гэтэ цаана нэг ямар учир байна вэ? Математикийн талаас нь ингээд харах юм бол ямар учир байна вэ? Шинэ эллипсийг тэгшлийн анхны утгын бодлого, эллипсийг тэгшлийн анхны утгын бодлогыг бодох гэхлээр тэр нь болохоор ийм одоо зөв тавилттай биш бодлого гэсэн. За зөв тавилттай гэдэг нь юу юм бэ гэхлээр нөгөө тэгшлийн шийд маань анхныхаа утгаас тэр одоо тэгшлэлд орж байгаа тэр өвдлүүдээс тасралтгүй байдлаар хамаардаг байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ захын нөхцөлгээд энэ G гэсэн юм байна шүү дээ. Захын нөхцөлийг жоохон өөрчлөхөд шийд маань өөрөө бас жоохон өөрчлөх хэрэгтэй. Тэрнээс биш захын нөхцөлийг жоохон өөрчлөнгөө шийд маань одоо гинтхэн амар хол цэсрээ явчихдаг гэтэр байж болохгүй байхгүй. Аа тэгж өсөрдгөө тийм тэгшлэлүүдийг нь болохоор тийм бодлогуудыг зөв тавилттай бодлого гэж. Тэгэхээр энэ бол зөв тавилттай бодлого. Тэгээд математикийн хувьд зөв тавилттай бодлогуудыг ирээд яваад ахлаар ерөөсөө ингээд эллипсийг тэгшлэл маань заавал юм захын утгын бодлого байх бодлоготой гарч ирэх хэвээр. А гиперболик тэгшлэл маань анхны утгын бодлоготой оршиж явах хэвээр гэдээ гараад ирдэг. Гараад ирдэг. Тэгэхээр яг хав практикаас гадна математик талаас нь бас ийм юм үнэлэл өгч бол. Тэгээд тэр утгаараа энэ ультра гиперболик тэгшлэлийн ямарч захын утгын бодлого ч анхны утгын бодлого ч ерөөсөө зөв тавилттай биш болоод явчихдаг. За тэгээд энэ удаагийн юугаа ингээд өндөрлөе. Дараагийн удаа бид одоо ингээд тэгшлэлийн тулгуур шидийг олно гэдэг. Тэгээд жишээ олон жишээ авч үзэн янз бүрийн тэгшлэлийн тулгуур шидүүдийг байгуулна. За баярлалаа.